Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болоод нийслэлийн цагдаагийн газартай хамтраад аюулгүй орчин иргэдийн оролцоо сэдэвт Камержуулалтын болцолт уралдааныг өнгөрсөн оны 4-р сарын 1-ээс 6-р сарын 1-ний хооронд нийслэлийн хэмжээнд зохион байгуулсан. Болцолт уралдааны хүрээнд нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа хороо, суус өмчлөгчдийн холбоо, хөршийн ялтын бүлэг болоод иргэдэд нийтдээ 300 шахам иргэн байгууллага хамрагдсан байдаг. Тэгвэл 60 сая төгрөгийн шагналын сандаа тус болцолт уралдаан энэ жил мөн уламжлал ёсоор Камержуулалт 2 нэртэйгээр зохион байгуулагдаж байна. Иргэдийн эрүүл, аюулгүй амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор 60 сая төгрөгийн шагналын сантай Камержуулалт 2 болцолт уралдааныг 2 сарын хугацаатай зарлаж байна. Уралдаанд хороо, сууц өмчлөгчдийн холбоо, аж ахуйн нэгж байгууллага, хөршийн хяналтын бүлэг иргэд оролцох боломжтой. Аюулгүй орчин иргэдийн оролцоо. Аюулгүй орчин иргэдийн оролцоо сэдвийн дор Камержуулалтын аян буюу болцолт уралдаан зохион байгуулагдаад энэ жил 2 удаагийнхан дахин зохион байгуулагдаж байна. Энэ уралдаан зохиогдсны үр дүнд нийслэл хотод нийтдээ 530 гаруй сая төгрөгийн 2200 орчим камер тавигдсан байгаа. Гэхдээ энэ дээр би бас нэг зүйлийг тодруулж хэлье гэж бодлоо. Иргэд олон нийт өөрсдийн санаачлагаар оршин суугаа байрныхаа орцыг, давхрыг, эргэн тойрныг мөн гудамжаа камержуулдаг. Хамгийн гол нь бид энэ ажлыг дэмжих, иргэдийн оролцоог илүү хангах, бас нэг талаас урам зориг өгөх зорилгоор бид ийм шагналын сантай уралдааныг анх санаачлан зохион байгуулсан. Энэ жилийн хувьд бид аж ахуйн нэгж байгууллагыг нэмж оролцуулахаар болсон байгаа. Хамгийн гол нь аж ахуйн нэгж байгууллага маань дотооддоо камерын хяналттай байхаас гадна өөрсдийнхөө байрладаг байрны эргэн тойрны нийт эзэмшлийн талбай, автобусны буудал юм уу олон нийт ихээр цуглардаг газруудад камер тавьж өөрсдийнхөө камертай холбосон ийм байх л шаардлага тавьж байгаа. Камерын хяналттай бүсэд гэмт хэрэг зөрчил үлдэгдэх нь бол багасдаг. Түүнээс гадна гэмт хэргийн илрүүлэлт бол нэмэгдэнэ. Түүнээс гадна бас иргэдийн өөрсдийнх нь хэлж байгаагаар камер тавьснаас хойш хог асах нь багаслаа. Тэнд бас олон нийтийн амгалан тайван байдлыг алдагдуулах, хүмүүс олнороо цугларах гэдэг юм уу. Ер нь бас амгалан тайван орчин бүртгэхэд их нөлөөтэй байна гэсэн тийм эрх сэтгэлдлүүд олнороо ирчихсэн. Энэ уралдаанд оролцох хүсэлтэй иргэд, сууц өмчлөгчдийн холбоо, иргэдийн хяналтын бүлгээс бол нэлээд мэдээлэл, тодорхой мэдээлэл хүсэн хүсэлтүүд бол ирж байгаа. Тэгэхээр бол энэ уралдаанд бол хэн бүхэн оролцох нээлттэй. Жишээ нь өнгөрсөн жилийн байдлаар бол нэг иргэн байрныхаа гаднах нийт эзэмшлийн талбайг бол өөрийн хөрөнгөөр камержуулсан. Энэ уралдаанд оролцож шагналт байранд орсон байгаа. Тэгвэл тэр хүн маань мэдээж өөрийнхөө санаачлагаар өөрийнхөө хөрөнгөөр энэ камерыг тавьсан боловч би энэ уралдаанд оролцоод ингээд бас нөгөө камерт зарцуулсан мөнгөө би энэ уралдаанд шагналт байранд ороод ингээд бас эргүүлээд олоод авсан. Тэгэхээр би дахиж энд оролцсноо гэж хэлжсэн. Тэгэхээр энэ мэтчлэн сайхан жишээнүүд байгаа. Тэгэхээр иргэдийг тодорхой зохион байгуулалтанд ороод юм уу өөрсдөө хуваараа энэ уралдаанд оролцох нээлттэй бүгдийг нь энэ уралдаанд оролцохыг уриалж байна. Өнгөрсөн аюулгүй орчин иргэдийн оролцоо Камержуулалтын болцолт уралдаанд нийтдээ 15 хороо, 102 сууц өмчлөгчдийн холбоо, 28 хөршийн хяналтын бүлэг, 108 иргэн идэвхтэй оролцсон нийт 530 гаруй сая төгрөгөөр 2211 хяналтын камер суурилсан байдаг. Өнгөрсөн жил шинээр тавигдсан камерууд эхнээсээ үр дүн өгöd эхэлсэн. За, ер нь телекамерын хяналт гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажилд ямар үр дүнгээ өгдөг, гэмт хэрэгтэй тэмцэх таслан зогсоох үйл ажиллагаанд хяналтын камерын үр нөлөө ач холбогдол юу юм бэ гэдэг авалцгаар 2018 оны эхний 3 сарын байдлаар бол хяналтын камерын тусламжтайгаар 173 гэмт хэрэг зөрчлийг бол үйлдэл дээр нийлрүүлсэн байж байгаа. Ер нь бол гэмт хэрэг зөрчлийн дийлэнх хувийг бол хяналтын камерын тусламжтайгаар илрүүлдэг, таслан зогсоодог, түүнээс урьдчилан сэргийлдэг. Тэгэхээр саяын 170 гэсэн тоо маань бол ерөнхийдөө нийслэлийн цагдаагийн газрын удирдлагын төвдөр бие хяналтын камер
камерын төв байна. Дүүргүүдийн цагдаагийн хэлцээр камерын хэлтийн дэдсгүүд байгаа. Энэ дээр мань бол цагдаагийн албаа агшд 24 цагаар 3 ээлжээр бол тэлэг камерын хяналтын үүрэг гүйцэтгэж байдаг. Тэгэхээр сая 2018 оны эхний 3 сард 170 гаруй гэмтрийн үйлдэл дээр нь илрүүлсэн нь бол ерөөсөө яг камерын хяналтыг шууд одоо дэлгэц хянаж агаад тэнцээ гэмтрэг зөрчил сэдвчтэй үйлдэл тохиолдол байгаа. Тийшээ цагдаагийн байгууллага албаагчд бол эргүүлээ автомашин бит юм явган эргүүлийг явуулаад гэмтрэгийн яг үйлдэл дээр нь таслан зогсоосон. Ийм тоо байж байгаа. За 2017 онд бол телекамерын тусламжтайгаар бол нийтдээ 1700 гаруй гэмтрэг зөрчлөг бол мөн үйлдэл дээр нь илрүүлсэн байдаг. Тэгэхээр ингээд үзэхээр бол камерын ач холбогдол маш их байдаг. Тэгэхээр энэ жил бол энэ уралдаан маань бол бас амжилттай явна гэж бодож байна. Тэгээд энэ уралдаанд оролцох хүсэлтэй аж ахуй нэгж байгууллага хөршийн хяналтын бүлэг иргэд маань бол энэ уралдаантай холбоотой мэдээлэл Монгол гэмтрийн сурсан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл нийслэлийн иргэдийн төлөөлөлтөй урал нийслэлийн цагдаагийн газрын албан ёсны сайт, Facebook хуудасуудаас бол хүлээж авах боломжтой уралдааны шагналын сан өдөр тутмыг бол мөн энэ уралдааны шалгаруултыг бол 6 сарын 1-нд 4 сарын 1-ээс 6 сарын 1-ний хооронд хийгээд уралдаанд оролцох хүсэлтэй иргэд аж ахуйн нэгж байгууллага материалыг бол нийслэлийн цагдаагийн газар дээр 6 сарын 1-ээс 5-ны хооронд хүлээж авах. За тэгээд 5-наас 10-ны хооронд бол яам нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй урал нийслэлийн цагдаагийн газраас хамтарсан ажлын хэсэг гараад 5-наас 10-ны хооронд энэ уралдаанд оролцохоор ирүүлсэн бүх материалуудтай бол газар дээр нь очиж танилцсан. Тухайн хяналтын камерын стандартын шаардлага хангасан эсхийг мөн уралдааны хүрээнд тухайн хяналтын камеруудыг сойрлуулсан эсгүүдийг бол газар дээр нь ажлын хэсэг очиж шалгаж үзээд шалгуулалтыг бол хийх юм. За камерын хяналтын стандарт гэхээр одоо стандарт хэмжилсэн газраас гаргасан MNS 6423 гэсэн стандарт байгаа. Энэ стандартыг ерөөд нь хэлэхэд бол тухайн камерын өдөр шөнийн бичлэг хийдэг. Бичлэгээ серверэнд 45 хоногоос багагүй хугацаагаар хадгалдаг. Мөн асах төчөөс нэмэх төчөө Цельсийн градус тэсвэртэй байх ёстой гэсэн ийм стандартууд байгаа. Мөн хяналтын камерын тохиргоо нь англи монгол хэл дээр байх ёстой гэсэн ийм стандартны шаардлагуудыг хангасан бол энэ уралдаанд оролцох боломжтой. Уралдаанд оролцогчдын давуу тал гэх юм бол тухайн телекамерын камерыг байршуулсан бүстэй өмнө гэрэлтүүлгийн асуудлыг давхар шийдэж өгсөн. Мөн энд камерын хяналтаа бүс гэсэн тэмдэглэгээ тавьсан. Мөн хяналтын камер нь бол сервертэйгээ утасгүй сүлжээгээр холбогдож байгаа нь бол холбогдсон байх юм бол энэ уралдаанд оролцогчдод бол мөн давуу тал болж өгөх юм аа гэдэг. Нийслэл хотод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллага, хойр хөдөлмөр эрхлэгчд бол гэмтрийн сурсан сэргийлэх ажилд бол нэг удаа бол үүрэг оролцоо нь бол маш нэмэгдсэн байна. Энэ нь бол өнгөрсөн он зохион байгуулсан камержуулалт боловсролт уралдаанаас бол харагдаж байна. Энэ дээр оролцсон иргэд аж ахуйн нэгж байгууллагууд бол маш идэвхтэй оролцсон. Тэр гэмтрийн зөрчлөөс сурсан сэргийлэх чиглэлээр одоо жишээ нь Чингэлтэй дүүргийн 7 дугаар хорооны иргэд хоорондоо мөнгө хуримтлал үүсгээд гэмтрийн зөрчлөхээр үлдэгдэжсэн гудамж талбай мөн нарийн гудмуудаа бол гэрэлтүүлэг тавиад телехяналтын камер тавьснаар бол тухайн орчинд гэмтрийн зөрчил үлдэгдээгүй цагдаагийн байгууллагууд бүртгэдэггүй ийм эерэг үзүүлэлтүүд байна. Мөн 11 Сүхбаатар дүүргийн 11 дугаар хорооны иргэн маань одоо байрныхаа гадна өөрийнхөө хөрөнгөөр хяналтын камер суйрлуулсан тухайн орчинд одоо автомашины хулгайч гэдэг юм уу, автомашины бүтээлгний хулгай, мөн орон байрны хулгайсан гэмтрийн зөрчлүүд бол үлддэггүй ийм эерэг үзүүлэлт байгаа. Тэгэхээр нэг явд бол иргэд аж ахуйн нэгж байгууллагууд нь бол гэмтрийн сурсан сэргийлэх хуулиар хөлөөс үүргээ бол маш сайн ухамсарладаг болсон байна. Мөн цагдаагийн байгууллагатай бол хамтарч ажиллах, хамтын ажиллагаад бол бичиж байна. Одоо Камержуулалт боловсролт уралдаанаас гадна нийслэлийн цагдаагийн газраас олон ажил арга хэмжээнүүдийг бол иргэд аж ахуйн нэгж байгууллагуудын үүрэг оролцоон дээр тулгуурлан цаашдаа бол тасралтгүй зохион байгуул. Нийслэл хотын орон сууц гэр хорооллын гудамж талбай камержуулах, иргэд эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл болцоог бүрдүүлэх, гэмтрээс урьдчилан сэргийлэх ажилд иргэд олон нийтийн оролцоог нэмэгдүүлэх зорилготой тус уралдаанд өнгөрсөн жил амжилттай оролцож тэргүүн барь эзэлсэн Чингэлтэй дүүргийн 3 дугаар хорооны иргэд камержуулалтын ач холбогдлыг мэдэрч, улмаар хорооныхаа засаг даргын зохион байгуулалтанд орж, өнөөдрийн байдлаар хорооныхоо эрсдэл бүх хэсгийг камержуулсан байна. Камержуулалт хийснээс хойш 1 жилийн хугацаанд гарсан өөрчлөлтийг тэд ингэж дүгнэж байна. Монгол Улсын гэмтрийн сурсан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл нийслэлийн иргэдийн төлөөлөлтөй хурал нийслэлийн засаг даргаас зохион байгуулсан болцод уралдаан 2 сарын 1-ны хүрээнд манай тус хороо нь 131 камерын 33 сая төгрөгөөр
тавьсан байгаа, суйрлуулсан байгаа. За энийг маань суудамжтай холбоод иргэд өөрсдөө бүлэг болгон санаачлаад энэ камержуулалтын ажил мөн дээрээс нь нутаг дэвшил үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд маань хөрөнгөөрөө энэ камержуулалтын ажилд идэвхтэйсээ оролцсон. Ингэснээрээ одоо манай яг одоо хороонд энэ аяны хугацаанд 131 камер тавьсан. Ерөнхийдөө бол хорооны төсвөрт нийт 1000-аад камерыг суйрлуулад хэвийн үйл ажиллагаатай явж байгаа. Камер гэдэг бол угаасаа хаана ямар ач холбогдолтой бол аягүй сайн ойлгож байгаа тийм. Тэгээ хамгийн гол нь иргэд маань энийг зөв ойлгож хөрөнгө оруулалт хийснээрээ иргэдийн маань өөртөөх нь аюулгүй амьдрах орчин нөхцөл бүрдэж байгаа. За хадаглаад орчинд одоо орой өчийн цагаар ороход одоо дээрэм булаалтын гэмтэр өртөх магадлал өндөрөө. Гэхдээ тэрнээс бол урдсан сэргийлж байгаа 100 урдсан сэргийлж чадж байгаа. Ортон давхар болгон дээр камер тавьснараа за мөн нийт эзэмшлийн гудам талбай дээр тавьж байгаа автомашины эдийг одоо хулгайн гэмтэрээс урдсан сэргийлэх алдхаас одоо бид нар тэрийг камерын тусламжтайгаар бол тэрийг эргэж олох илрүүлэх тийм ажлыг бол нэлээд бас ач холбогдолтой энэ камер тавьснаар гэж үзэж байгаа. Бид нэр манайх 19 сууцмжтай холбоотой тэгээ цагдаагийнхаа нэгдүгээр хилцтэй хамтраад бүх дүүргийн 1-с 6 дугаар хорооныхоо сууцмжтай холбоотой удирдлагуудтай уулзаад за камержуулалтын ийм одоо нийслэлийн засаг дарга А177 дугаар захирамж гарлаа. Эндийн хүрээнд камержуулалтын болцод уралдаанаа танилцуулаад за цагдаагийн 1 коридор хилцдээрээ байрлуулсан хяналтын камерынхаа өрөөг үзүүлээд одоо камерын ач холбогдлыг тэр суугийнхаа удирдлагууд иргэдтэй үзүүлснээрээ камер гэдэг юм чинь хэрэгтэй байна гэдгийг мэдрүүлээ. Дээрээс нь нэгдсэн зохион байгуулалтанд ороод салбар дундынхаа уялдаа холбоог бид нар сайжруулад тэгээд энэ камержуулалтынхаа болцод уралдааны аяанда бид нар идэвхтэй оролцсон гэж үзэж байгаа. Тэгээ аж ахуйн нэгж байгууллагад болохоор өөртөөхөө хөрөнгөөр сууцмжтэй холбоод болохоор иргэдээ уриалаад иргэдээс өөрсд дундаасаа мөнгө гаргаад тэгээд камерыг тавьж байгаа. Давхар болгондоо орц болгондоо гадна талдаа камеруудыг тавьснаар бол ямар ч байсан бол иргэд маань аюулгүй амьдрах орчин бол нөхцөл бол бүрдсэн. За бид нар камержуулалт бол мэдээж ашигтай. Тэгээд тэрийг иргэдтэй бол сөөхөрөө дамжуулж бид нар хэлсэн. Сөөхийнхаа удирдлагуудтай уулзаад за камерыг давхар болгонд нь тавья. Өмнө нь бол одоо орцондоо нэгийг те эсвэл гадна талдаа тавьж байсан бол давхар болгонд нь камер тавьж өгснөөр орон байрны хулгайн гэмтэр гэдэг бол гарахаа болсон. За тэгээд энийг иргэдэд өөрсөнд нь одоо камерын бичлэгээр бид нар харуулсан. Сургалт хийгээд камерын бичлэгээр одоо тухайн байранд те орж байгаа, дээрэм хийж байгаа, эсвэл одоо хаалгуудыг нэвдэж байгаа тийм бичлэгүүдийг цагдаагийн нэгдүгээр хэлцээс шторк авсан. Тэрийгээр иргэддээ сурчлагаар иргэд нэр үнэхээр одоо камер гэдэг юм чинь бол хэрэгтэй байна гэдэг юмыг ойлгоод камерыг бол давхар болгондоо тавьж ирсэн. За иргэд маань өөртөө бүлэг болоод автомашинтай иргэд маань санаачлаад хоёр байрныхоо голд өөрсдийнхөө хөрөнгөөр камерыг тавьсан. Энэ нэргээд автомашины хулгайн гэмтрийг зөрчсөн сэргийлэх автомашины хулгай гэдэг зүйл одоо манай орон дээр яг тухайн тэр хоёр байран дээр бол огт гараагүй. Тэгэхээр камер бол үнэхээр ач холбогдолтой байгаа нь харагдаж байгаа. Энийг бол ерөөсө байнгын одоо камержуулалтаа нийт эзэмшлийн гудам талбай орон сууцаа бүрэн камерын хяналтанд авъя гэдэг зорилтыг манай хороо тавьсан. Тэгээд ер нь бол камерыг давхар гэрэлтүүлэгтэй тавихгүй бол дан камер бас одоо ач холбогдлоо харанхуй газар л гэмтэрэг үйлдэж байгаа гэдэг утгаараа гэрэлтүүлэг камертаа давхар тавиад 17 онд бид нэр шинээр 8 гэрлийг тэгээд 6 камерыг нэмж тавьсан. За одоо хүмүүс 2018 оныхоо хөрөнгө орон нутгийн үйлдвэрийн сангаараа бид нэр ахаад камер тавих гэж 10 байршилтаа. Тэгэхээр нийт эзэмшлийн гудам талбайг бид нар бол бүрэн камерын хяналтанд авсан. Тэгэхээр одоо манай хорон дээр гэрэлтүүлэггүй гудамж талбай тэгээд камергүй нийт эзэмшлийн гудам талбай ер нь байхгүй болж байгаа л гэж үзэж байгаа. Цагдаагийн 1 коридор хилцсэн замын цагдаа дээр бол камерын хяналтын төв байдаг. За үүгээрээ бол бид нар тухайн одоо байран дээр гарсан гэмтэрэг зөрчлийг бол камерын бичлэгийг шүүлэх хэсгийн байцаагчаараа дамжуулаад бол байнгын хамтын ажиллагаатай ажилладаг. Ер нь бол цаашдаа бид нар сөөхөр дээр тавьсан давхар болгондоо тавьсан аж ахуйн нэгжийн нийт эзэмшлийн гудам талбай руу харуулж тавьсан камеруудын хяналтыг бас хорон дээр хорооны хэсгийн байцаагчийн наашаа татах тийм ажлуудыг бол цаашаа хийх одоо хөрөнгө мөнгөний асуудлыг шийдвэрлэх тийм бодлого бариад ажиллаж байгаа. Тэгээд тухайн одоо иргэн маань орсон суугч маань бол за яг одоо энэ хэсэг одоо хяналтгүй байна, энэ хэсэг харахгүй байна, эсвэл энэ хэсэг одоо болохгүй байна гэдэг юм бол байнга ирдэг. За манай хорон дээр нийтийн эргүүлүүд 4 хүн ажилладаг. Тэд нар маань одоо өглөө болгоо орж ирээд зөрчлийн дэвтэр дээр за дарга тийм газар ийм юу байна шүү, камергүй шүү, камерны ажиллаагүй шүү, гэрэл унтарсан байна шүү гэдэг мэдээлэл бол өглөө болгоо өгдөг. Тэгэхээр энд бол манайх нийт эзэмшлийн гудам талбай руу камер гэрэлтүүлэг бол бид нар бүрэн хяналтанд аваад ажиллаж чадж байгаа гэж бодож байгаа. Иргэдийн эрүүл, аюулгүй амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор 60 сая төгрөгийн шагналын сантай камержуулалт 2 болцолт уралдааныг 2 сарын хугацаатай зарлаж байна. Уралдаанд хороо,
сууц өмчлөгчдийн холбоо, аж ахуй нэгж байгууллага, хөршийн хяналтын бүлэг иргэд оролцох боломжтой. Аюулгүй орчин иргэдийн оролцоо. Цагдаагийн албаны тухай хуулийн 5 дугаар бүлэг 26 дугаар зүйлд иргэн байгууллага албан тушаалтан гэмт хэрэг зөрчил гарах нөхцөл бүрдүүлэхгүй байх, урьдчилан сэргийлэх арга хэмжээг авах, гэмт хэрэг зөрчил гарсанд болон үйлдэхээр бэлтгэгдэж байгаа үйлцэн этгээдийн талаар цагдаагийн байгууллагад шуурхай мэдээлэх үүрэгтэй байдаг. Тэгвэл Чингэлтэй төрийн 3 дугаар хорооны эсхийн байцаагч хорооныхоо иргэдийг хуулиар хүлээсэн үүргээ хангалттай хэмжээд биелүүлсэн хэмээн үзэж байна. За манай Чингэлтэй төргийн 3 дугаар хорооны хотын төв зэрэглэлийн бүс одоо Тэмүүднээс хөл хөдөлгөөн ихтэй, явган зорчигч ихтэй, дамжин өнгөрөгч ихтэй байдаг. За тэгээд аж ахуйн нэгж байгууллага олонтой. Тэгээд төвийн хорооллын бүс болохоор одоо байр орон сууцаа тогтмол камержуулсан байгаа. За камер тавьсны ач тус нь болохоор тухайн айл өрөх, иргэд хулгайлах төрлийн гэмт хэрэгээс өөрсдөө урьдчилан сэргийлж энийг тавьснараа одоо гэмт хэргийн гаралт нь буурж байгаа. Камер тавьсан тохиолдолд одоо хулгайч нар одоо евро одоо орон байр руу нэвтрэх тэрнээс урьдчилан сэргийлж байгаа нэг чиглэл камер тавьсан. За камер тавьсан тохиолдолд болохоор одоо гэмт хэргийн бууруулах чиглэлийн нэг нь юу нь болохоор одоо нэг тухайн камерын бичлэгээр тухайн гэмт хэрэгүүдийг илрүүлж байгаа. За камер тавьснараа бол гэмт хэрэг зөрчлийг маш ихээр бууруулдаг. Иргэд олон нийтийн талаар мэдээлэл авдаг. Бас хулгай хийх гэж байгаа хүмүүс энэ төрлийн мэдээллийг аваад одоо хулгай хийхгүй байх магадлал маш их өндөр байдаг. Тийм болохоор ер нь байр орон сууцны бүгднийг камержуулсан байгаа. Адглаад гэхэд одоо тухайн камертай байлаа гэд гэмт хэрэг зөрчил үйлдэж болцгүй гэдгийг таслан зогсоо. Урьдчилан сэргийлэх чиглэлээр л камержуултыг тавьж байгаа. Өөрийнхөө аюулгүй байдал иргэдийн амнаас өрөөл мэд өмчийг хамгаалах чиглэлээр цагдаагийн байгууллагатай хамтарч өөрсдийнхөө төсөв мөнгө хөрөнгөөр камержуулалт суурилуулдаг. За цагдаагийн байгууллагаас бичиг аваад цагдаагийн байгууллагатайгаа хамтраад хороо дүүрэгтэйгээ хамтраад за энд гэмт хэрэг гарч болцсохгүй юм байна. Энд гэмт хэрэг зөрчил хүүхдүүд өрчөж болцсохгүй үүднээс энд камер тавьяа гэж санал өгсөний дагуу бид нараас хамтарч камерыг суурилуулдаг. Судалгаанаас харахад гэмт хэргийн гаралт нийслэлийн гэр хорооллын орчимд хэвчлэн гарсан байдаг. Учир нь тухайн хэсэгт гэрэлтүүлэг тааруу цагдаагийн байгууллагын хараа хяналт төр бүр хүрээд байдаггүй. Тиймээс гэр хорооллын иргэд гудамжаараа нийлэн хөршийн хяналтын бүлэг байгуулан аюулгүй байдлаа хамтран хамгаалах зорилгоор хяналтын камер суурилуулсныг өнгөрсөн онд уралдааны зохион байгуулагчид үнэлж байр эзлүүлсэн юм. Камержуулалт хийснээс хойш нэг жилийн хугацаанд гарсан өөрчлөлтийг тэд ингэж дүгнэж байна. Уралдааны хүрээнд бол бид нар бол ер нь уралдаан зарлахаас өмнө бид нар бол энэ ард иргэдтэй гол манай энэ гудамжийн өөрсдөө камержуулах гэсэн санал надад тавьсан. Тэрний өрөө бид нар бол юу яасаа ард иргэдтэй цуглуулж энд засаг дарга, хурлын дарга цагдаатай хамтарч хурал хийгээд ард иргэдтэй дунд хурал хийгээд одоо ингээд камерын компанитайгаа яриад одоо хэдэн төгрөг болох энэ гудамж камертай бүгд хэдэн төгрөг болох гэж бид нар саналын дүн аваад тэгээ сая 200 багтана гэхээр бид нар айлуудтай хурал хийж байгаа айлуудаас ингээд 50 мянган төгрөг татаад тэгээд бид нар энэ сая 200-аар энэ камер 4 ширхэг камер тавьсан. Тэгээ амьдралын хэцүүний тиймэрхүү ганц 2 3 айлгаа бид нар бол бүрэн чөлөөсөн. Тэгээ энэ гудамж бол би жишг гудамж болно гэсэн үрээн дээр камержуулалт тавьсан. Нэгт хоёрд болохоор энд бол энэ худгийн ойролцоогд болохоор залуучууд их цугларч айгүй орой өдөр цугларч ариг пиа уух нөхцөл айгүй их байсан байхгүй юу. Энэ камер тавьсан хүрээнд бол тэр бол байхгүй болсон. Ердөө тийм аригтай залуучууд яг энэ гудамж хийдэг хөвгдөл тоолно өөр юм байхгүй. Аригтай гэмт хэрэг гэж тийм болоо одоо сүүдэд байх байсан шүү дээ гудамж бол. Айгүй гоё сайхан болсон. Энэ камерын хүрээнд л одоо камер тавьсан ажил л одоо бид нар чинь ята хулгай гэмт хэрэгээс л урьдчилан сэргийлж байгаа шүү дээ. Ята эзгүй явуулаад камер хийж байгаа айлдаа дараа нь манайх эзгүй явуулаа шүү, манайх хөдөө явуулаа шүү, одоо манай энэ гэр эзгүй шүү, одоо танаа хийж байгаараа гэж захиал явахад бол бүрэн хангалттай байгаа. Одоо камер хаан тавьсан гэдэг анхандаа бол бас яг анх ирж явах жоохон бас зарим нэг айл нь дургуйчтайсан. Тэгэл яг ингээд хамтын хүчин болохоор тэгэл яста бүгдээрээ зүтгэж чадахгүй юм байдгүй юм байлаа нэрэ. Тэгэл манайхан дэмжил би надад бол айгүй сайхан дэмжсэн хүрээнд одоо би 4 ширхэг камер тавиал ард иргэдтэйгээ дундуулна сайхан л байна да. Одоо хүмүүс айгүй сэтгэл өндөр басна. Тий. Яг та гэрээ эзгүй ятг сэтгэл тайван явж байгаа шүү дээ. Одоо яачих вэ гэж айхан байхгүй тэр хүмүүс чинь тийм үстэй. Би тийм л бодолтой байна. Бүрдэн байлгүй хот маш их байгаа шүү дээ тэр бол. Наад зах нь бол манай тэр цаад яг 11 дугаар гудамж мухар гудамж байдаг байхгүй юу? Тэр мухар гудамж байнга аригчид суулраад ердөө айгүй их зодон хэрэг гардаг. Тэгээд саяхан нэг хэдэн залуучууд хоорондоо зодтолдох галд буу юм болж яхад нь бол тэр камерын хүчинд камераараа хянаад очиод гудамж нийт эргүүл манд очиод болиулаад тараалгасчихсан. Үр дүн бол байгаа. Одоо тэр гудамж болон аригтал согтуурлалт хог хаягдл маягдл гэх юм юу ч байхгүй болсон шүү дээ.
үрд камер тавьсан л үнэтэй шүү дээ. Одоо тэгвэл гудамжин чи манай дээр цагаан удган дээр бол байнга аригчид цуглараад залуучууд цуглараад орой үст бужигнал дээр ариг бие уугаал зодон хэрэг түүх их гардаг гудам байсан. Одоо бол тэр камер тавьсаас ганц тийм хэрэг түүх тэр гудамд бол гараагүй шүү дээ. Тэгэхээр их үр дүнтэй л байгаа. Яг нэг машинтай явж байгаа л машинасаар нэг хог хайчдаг шүү дээ. Сонхороо гал нэг уутаа авчаад тиймэрхүү бол байдаг байсан. Одоо бол байхаа байсан. Тийм манай тэр годож айгүй одоо манай годоо энэ 8 дугаар 9 дугаар годом 11 дугаар годор гол байсан. Ямарсан хэрэг байхгүй. Өстөр хөрөлтөө хүртэл 9 дугаар годом л 2 залуу эргэлдэл тойрол байгаа байхгүй өглөө. Хүмүүс ажилдаа явсаар. Тэгэл энэ камерын дугаар ачаал би тэндээс 2 нийт эргүүлээд дуудаал өөрөө очил тэр хүмүүс яхалал яваад өгч байгаа байхгүй юу. Тэгэхээр ямарсан үр дүнтэй байгаа камер тавих болсон. Одоо би бол бас нэг гудам руу орох гол камер тавих гол ард эрттэйгээ уулзаад тавиул гэсэн санал бол их ирж байгаа. Тэгээ яг тавиул ихэд чинь бас жоохон юу гарна шүү дээ. Хүндрэл бол зарим айл мөнгө өгсөн, зарим айл нүггүй жоохон удаах тиймэрхүү юм байна. Өгж байгаа. Тэгсэр нөө удаа жоохон удаагаал цалин муугаар тэгэхээр өгөөл гэдэг. Тавиул гэсэн гудам бол байгаа. Одоо надад бол 2 гудам байгаа. Камержуулмаар 50 түрүү жилээс хойш байнга яаж байгаа. Тэгээ ямарсан одоо тэрийг бол 50 камержуулна. Хамтын хүчигэд байгуулад тэр бүлгэндээ 4 хүний үедээ байхгүй юу? 4 хүний л жоо. Тэгээд манай нийт эргүүл бит хоёр бол айлуудаар яваж ингэж камержуул явах вэ? Ингээд гудамжны хурал хийгээд камержуулж тамирын нийт гэсэн тэгт бол ард эрд бүгд зөвсөрсөн, зөвсөрсөн. Тэрний үр дүндэл бид нар тавьсан шүү дээ. Ард эрдийн зөвшөөрснөөр ард эрд идэвхтэй оролцсноос л бид нар яасан шүү дээ. Тэрнээс ард эрд оролцохгүй бид нар ихснэг үгэц бол ямар нэмэр байхгүй шүү дээ. Тийм үстэй. Энэ мэт байдлаар өөрсдийнх нь амьдарч байгаа хэсгийн амгалан тайван байдал хяналтын камерын тусламжтайгаар хангагдаж байгааг нүдээр харсан эргээд өөрсдийн гудамжаа мөн камержуулах санаачлаг гарган ихнээсээ ажил хэрэг болгож эхэлжээ. Хэд энэ гудамжны айлуудын амгалан тайван байдлыг харж хандах тэр үднэс л бид нэр ерөөсөө айлууд нэгдээд зөвмөр гудамжинтай камер тавил. Манайхаас яг нөгөө хөдөлгөөнтэй гудам байхгүй юу. Одоо худагтай тэгээд нөгөө энд яг дамжиж явж байгаа юмд хүмүүс хөдөлгөөн ихтэй гудам болохоор тийм болохоор бид нар эндээ камер тавиулъя. Тэгээд ер нь би энийг харж хянаа. Одоо 100-ны цагт айлууд ч нөгөө хөдөө гадаа явдаг. Ийш тийшээ явхлаар эзгүй айлууд олон болчтой байхгүй. Тэр үднээсээ бид нар камер тавиулж би энийг харж нөгөө хөршийн холбоо гэдэг имийг л энэ камераар бас давхар хянж харж ах тийм өрхтэйгэр л хийлгэсэн. Ер нь хэрэг төвг манай энэ дээр ер нь гараагүй. Дээрээс нь аригчид энгөрч одоо нөгөө камергүй суулгуудам нэг юу гарчин аригчид их цугладаг штэ. Тийм юмуд бол байхгүй болчих. Харьцангуй аригчид нөгөө янз янзын улсууд чинь энэ чи камертай гудам гэдэг ингээд одоо нөгөө баг үргээд явчихдаг байхгүй. Тэр үднээсээ ер нь гэмт хэргийн гаралт багтай. Харьцангуй байхгүй болцсон. Хүмүүс бол нэгдээд ингээд хамгийн гол нь хоорондоо уулзалт нэгдэх нь л юу гэхээс биш ер нь хүмүүс ингээд судлаад үзээд ингэчүүл дээр юм бэ. Одоо манад ийм гарчлаа танаа эндээс харагддаггүй гэж хүртэл ирдэг байхгүй хүмүүс. Тэгэхээр энэ болохоор зөвхөн манай гудмыг л харагдаж байгаа. Бусад гудмууд бас яг ингээд гудамдаа тавьчвал заавалчгүй нааш чашгаа цаг дараагүй гэл юм уу тийм эзэмгүй хэрэг гарна гэж байхгүй юм чинь бас би энийг харчиж байгаа. Дээрээс нэг ер нь гэмт хэргийн гаралт харьцангуй багасч байгаа байхгүй. Одоо энэ айлууд чинь жишээлбэл манайх одоо байхгүй шүү. Манайх руу анзаарч байгаараа гэд. Ер нь би энийг хэлчихэж байгаа шүү дээ. Одоо энд манайх камертай юм чи энэ айлдаа юугаар хэлчихэ. Манайх одоо тийш явлаа шүү. Одоо манай баруун талын айл бол 2-3 хоногор бид нар явлаа шүү. Манайхыг анзаарч байгаараа л гэд. Тэгэхээр бид нар чи энэгээрээ бас л анзаар нөгөө гашаагийн даваад юм уу гашааныхаа цаатал надлаас харж амжихгүй ерөөсөл хүмүүсээ тэгж л харж амжиж байгаа. Ерөөсөө энэ камераараа л одоо эдний үүдэн дээр ямар машин ирв хин ирвч гэдэг юм уу тэр мэрийг бол эндээс л харж амжиж байна. Сүүлийн жилүүдэд нийслэлийн хэмжээнд бүтээн байгуулалтын ажлууд ихээр хийгдэж, хорон сусны хорооллууд ихээр баригдуулсан. Уг бүтээн байгуулалтын хүрээнд тэгдэж байгаа нэг цаашаалтай ажил нь барилгын компаниуд орон сууснуудаа анхнаас нь камержуулалт хийж, түүнийг нь суус өмчлөгчдийн холбоод үйл ажиллагааг нь цаашид өргөжлүүлж байгаа явдал юм аа. Ийм жишээ нийслэл чинээ баригдсан хэд хэдэн орон сууцны хорооллууд байгаа бөгөөд бид жишээ болгож дараах хотхны суус өмчлөгчдийн холбоог сонголоо. Манай хангалтхан чинь бас нэг гэр хороол болон зай айлын хөдөлгөөхтэй газар шүү дээ. Тэг ер нь бол хараа хяналтандаа гэх юм бол камер бол илүү үр дүнтэй. За нэг айлын хаалга тогшдог ч юм уу. Тэгэхэд камераараа шүүлгээд ямар хүн тогшсон гэд ер нь бол хэрэг илрүүл тал дээр ч гэсэндээ нэлээд нааштай хандлага гарч ирсэн. За цагдаагийн байгууллагаас ч гэсэн манайхаас ирээд камерын бичлэг авдаг. За тэргээрээ ч гэсэн хэрэг илрүүлэлт ер нь бол нааштай гарчгаал гэж байна. Гадна талд байрны гаднаас шууд нэг хүний нэг иргэний машин хулгайд алдагдаад за тэргээр шууд камерын бичлэг шүүж аваад
хэргийг илрүүлсэн байгаа. Ер нь бол энэ тохиолдол 3-4 удаа гарсан. Нэмж сурлуулсан камер байгаа. За одоо манай дээр сая өнгөрсөн жил 17-ны 1 сард 1 болог гэд ашиглалтанд орсон 10 орчтой. За энийг бүтэн камержуулсан. Тэгээ серверийн өрөөг хийгээд бүтэн камер хийсэн баг давхруулгандаа болон лифтнийхаа өрөөнд. Дахиад ер нь бол дутуу ганц нэг орцондоо бас камер сурлуулаа явж байгаа. Тэгэхээр ер нь бол нэг 200-аад камер сурлуулж ашиглалтанд оруулж байгаа. Оршин суугчдал ер нь айгүй амсайтай байдаг шүү дээ. Тийм ч юм илрүүлсэн юм. Тэгэл наацх нь гэхэд одоо нэг оршин суугчдын иргэдийн манаас өөрсдөө ахын соёл гэж бас байгаа байхгүй юу? Шууд орцныхаа гэрийнхаа үүдэн дээр ч юм уу хажуу талын айлын үүднэр хуваа гаргаад тавьчихдаг. За тэгин гут манах гаргаж тавиагүй. Уг нь бол оршин суугч маань өөрөө зариултын пункттэй байхад тент хийх ёстой. Гэхдээ яагаад ингэдэг нэг ингэдэг жоохон соёлжуулах тал дээр гэдэг ч юм уу. Камер шүүгд хөрийг айл-айлан гараад ирдэг л дээ. Тэгэл тухайн хүндээ хийлж ярьж ойлгуулах юм а тиймэрхүү асуудал гардаг. Тэр ер нь бол баг ер нь бол нэг удаа хийлчихэд тавтагддаггүй. Камер шүүгд ингэж тийм ээ. Бас нөгөө камергүй лифтээсэн. Байнга энэ нэг одоо нохоо гэрэнтэй жарантна бит сулдаг ч юм уу тий хогоо оруулаад тавьчихдаг. Нэг бол лифтний товчлуурыг ухаад аваа явчихдаг ч юм уу. Камер сурлуулангт бүр юу ч тийм тохиолдол гарч байгаа байхгүй. Анаа оршин суугчийн хувьд бол камержуултгүй байхад бол жоохон хэцүү байсан. Тий. Одоо хүмүүс хогмогоо хамаагүй ил задгаа хийсэн. Тэгээд хогийнхоос хамаавнд хийхгүй. Тэгээд бид нар хөндрүүл өчрөөж исэн. Гадаа мадаа ингээл явж байхад хогмог хийсэн. Одоо бол айгүй сайхан камержилттай болсон сайхан байгаа. Тий. Энийг камержуулснаас одоо ер нь хүмүүс айгүй ухамсар одоо юугаар л айгүй сайхан болсон л тоо. Тий хогмогоо ил задгаа аяхгүй яг хогоогоо саунд хийж байгаа айгүй тийм дэг журамтай болсон. Камерын хувьд бол сэтгэл хангалуун байдаг. Тэгээд ер нь машин дэрэг алга болох зурах энэ эд юм санаа зовхгүй байдал талаараа ер нь их тийм сайн байдаг л гэж боддоо шүү дээ. Тэр одоо эд юмдаа санаа зовх шөнөөрөөр гадуур энэ хотгон дотроо явахдаа санаа зовхгүйгээр явах тийм тав тухтай байдлыг л хангаж чаддаг л гэж боддог. Аюулгүй орчин иргэдийн оролцоос идэвх камержуулалт 2 болцолт уралдаан үргэлжлэж байгаа бөгөөд уралдаанд оролцохыг хүссэн иргэн аж ахуйн нэгжүүдийг ирэх 6 дугаар сарын 1-ээс өмнө стандартын шаардлага хангасан камераа суйрлуулахыг зохион байгуулагчдын зүгээс уриалсан. Иргэдийн эрүүл, аюулгүй амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэх, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор 60 сая төгрөгийн шагналын сантай камержуулалт 2 болцолт уралдааныг 2 сарын хугацаатай зарлаж байна. Уралдаанд хороо, сууц өмчлөгчдийн холбоо, аж ахуйн нэгж байгууллага, хөршийн хяналтын бүлэг иргэд оролцох боломжтой. Аюулгүй орчин иргэдийн оролцоо. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.